Өнөөдөр холбооны бүгд найрамдах Герман улсын холбооны цахим хөгжил тээврийн сайд Фолкер Висинг Монгол улсын зам тээврийн хөгжлийн сайд дэврэлгээр Монгол улсад хийх албаны айлчлалаа эхлүүллээ. Авто замаар олон улсын зорчигч болон ачаа тээврэлэх тухай хэлэлцээрийг ойрын үед ажил хэрэг болгож тээврэлтийг эхлүүлэх хоёр улсын жолооны үнэлгийг харилцан зөвшөөрөх зэрэг асуудлаар талууд хамтран ажиллахаар тогтлоо. Саяхан холбооны бүгд Герман улсын ерөнхийлөгч Манай улс төрийн айлчлалчлал хийсэн. Энэ үеэр тусдаа автоцмаар олон улсын зорчигч болон ачаа тээвэрлэх тухай хилцээрийг байгуулсан. Ойрын үед дээрх хилцээрийг ажил хэрэг болгож тээвэрлэлтийг эхлүүлэхээр талууд өнөөдрийн уулзалтаар ярилцлаа. За, Герман улсад олон улсын хооронд жилдээ 25,000 орчим тонн ачаа тээвэрлэгдэж байгаа. Үүний одоо үндсэндээ 16,000 орчим тонн нь бол төмөр замаар, 8,000 орчим тонн нь бол автоэрө тээвэрлэгдэж байгаа. А энэ автоэрө хилцээр байгуулагдсанаар үндсэндээ одоо Европын холбоо Монгол улсын хооронд тээврийн одоо бас бололцоо боломж нэмэгдэнэ. Өнөөдөр автозамын хяналт одоо автотээврийн хяналтуудыг бид нэр одоо бичилж одоо хяналт тавьдаг бол Герман улс өнөөдөр ерөөсөх хүний оролцоогоор өөрөвлөх юм бол одоо ямар нэгэн тээврийн хөдөлгөөнд саад болохгүйгээр одоо бас тээврийн хяналтыг тавьдаг болсон байна. Герман чанар, Герман одоо стандарт, Герман одоо менежментийг бас Монголд нэвтрүүлэх боломж бололцоо бидэнд байна. Хоёр улс автозамаар ачаа болон зорчигч тээврийн хилэлцээ хийсэн Хоёр орны эдийн засгийн харилцаанд том хувь нэмэр оруулж байна. Нөгөө та тээвэр логистикийн аж ахуй нэгжүүдэд том дохио болж байгаа гэдэгт итгэлтэй байна. Ойрын хугацаанд бол агаарын тээврийн салбарт өөрчлөлт хийхийг зорж байна. Герман улс бол Европын холбооны хамгийн гол агаарын тээврийн бүс. Тийм учраас нөгөө талаар Монгол улс аялал жуулчлалыг хөгжүүлэхэд том ахиц гарна гэж итгэж байна. Төмөр замын салбарыг цахимжуулахад хоёр тал хамтран ажиллана. Мөн холбооны бүгд найрамдах Герман улсын Франкфуртээс гадна Берлиний нислэг сэргээ Мюнхен хотод нислэг үйлдэг болж хоёр талын нислэгийн доо татамжийг нэмэгдүүлэх хоёр улсын жолооны үнэлгийг харилцан зөвшөөрөх автозамын салбарт шин техник технологи нэвтрүүлэх Германд бэлтгэж байгаа инженер технологи ажилтнуудын тоог нэмэгдүүлэх төмөр зам автозамын салбарт тус улсын хөрөнгө оруулалтыг татах зам тээврийн салбарын үйлчлэгийг бүрэн захимжуулах чиглэлээр хамтарч ажиллахаар тогтсон байна.